Байна уу? Хороо өрнө тодорхойлол юу болж байна? Энд барахуйтай тааралдчихлаа. Тэг яс танд хүн байгаа үстэй. Дор нь бүтээлгэлтэй. За худаа. За. За. Хороо орныхоо тодорхойлолтыг авчих та найз. Чи авчиж байгаа юм. Авчлаа, энэ байна шүү дээ. Аа за. Би авчиж байгаа одоо таньдаг хүн байгаа надаа. Айгүй том таньдаг хүн, айгүй том хүн бол. Тэр аваад өгнө гэнэ танилмаа. Бас гэр бүлийн баталгааны лавлгаа хэрэгтэй гэж. Оо бас уу? Тий. Чамд таньдаг хүн байхгүй л. Байна. Хороо орныхоо тодорхойлолтыг авсан байж тээ. Одоо гэр бүлийн баталгааны лавлгаа яаралтай барахуйгаас хурдаж авах хэрэгтэй байна. Тий. Хамаагүй юм юм өгнө гэрээ. Өгөөд л авна шүү дээ. Тий. Өгөөд. За, гэр бүлийн лавлгааг авчлаа найз. Бас уу? Чи энэ байна шүү дээ, энийг хар л даа. Ой ой ой, яагаад юм ой. Энийг юм дандаа чи тайван байж байгаа. Ой, тайван байж чи ой. Чиний танд хүмүүс чи ажлыг чи ямар амархан бүтээдэг юм. Өө чи мэддэггүй юм уу хөөе, тайвшир хөөе. Тэр чинь ухаалаг ТҮЦ машин штэ. Одоо танил талын хэрэг байхгүй болсон штэ. Чи мэддэггүй юм уу? Чи танилуудаараа бүтээдэг байгаа юм биш үү? Яалаа штэ яа ой. Тайван байж би чамд тайлбарлаа тий. Аа ингээд сонс. Энэ машинд чинь иргэний үнэмлэхээ 1000 төгрөгөө хийгээд хурууны ээгээ энэ дээр дарж уншуулад л хүссэн лавлгаагаа авч болно штэ аглуу минь. Өө за. За би явлаа. Одоо ч танил талын хэрэггүй болжээ. Ажил бүтээлэх гэж авсан чихрийн цуглуулга эхнэртээ бэлэглэнэ..